Хашмийн бодлогын цогт аюултай да. Яватилгүй баруун гараа өргөссөн хөлбөр дуудаж байгаа нарсааг. Дамжуулалт доогор орж ирж байгаа байна. Юта бүгд хөрөх гэсэн араас Цубаса зүүлгөр гал руу явуулсан. Даваа дэлгэр. Ямар ч байсан дэрэнгийн хамгаалцсан юм болсон. За нөгөө Юта руу чиглэсэн хөлбөр явлаа сая. Зя тэр араас зүүлгөр. Янг төр болсан юм болсон шүү. Юта зя сурах боломжтой байсан. Юта өнө үлдээсэн даваач юм байна. Зя хамгаалцсан юм боллоо. Тэгэхээр даваач юм Рику. За Рику том цаа өгч болохгүй дээ. Нөхсөн хамгаалцсан юм болсон. Даваач юм зүүлгийн юм чуу. Даваа орсон бат бичгүй. Даваач юм дамжуултаар бат бичгүй тоглолтын эхний голыг оруулж байна. Тасалсан байна. Ирчим 6 удаа зөвхөн 4 хаалга унсан. Дэр нэг удаа цоосон. За Ирчмийн давтгаа маш чанартай байгаа гэдэг харагдаж байна. Зя Юта сунгасан шүү. Баруун хөлөнд амжуулт өгсөн болом боллоо. Зя түр учраас ямар загаар нь гараад ирвтэ. Хих эхэлж бүгэн төрч чадсан юм байна. Рико мөрсөн Юта биер маш гоё хашлаа Юта. Рико уралдуулсан. Зя Юта мөрсөн. Алдаа гарсан байж магадгүй шүү. За Юсуке баруун зүгт бөмбөг авсан уралдуулсан. Анх хоёр хөндлөн амжуултыг гаргаад өгсөн шүү. Зя ана үлдээсэн Рико. Зя Риконик тарж байгаа халуун явуулж үдчихээ батлан мөрөж чадсангүй. Батхилгүн Сахаров эсрэг зямаш хойгчлаа. Анх хоёр хөндлөн амжуултыг давуулаад өгсөн дөө. Ямар гоё амжуулт вэ? Юта! Мишима Юта өнөлтөлтийн мэрэгэн бууч. Гоолоо нэгээр нэмж байна да. За, стат хийс дуусаагүй байхад өгөөл хөдөлгөөгүй бүнгэс эхлэлтэд олцохоо төгсгөл болоод юм. Орчин клуб тэргүүлэг аваад ирлээ. Зян хоёрын супер амжуулт. Яг л урд нь яаж гисэн байна шүү дээ. Хамгийн сул байсан нөхөө Юта цэжрэг үг тогтоогоо тал руу явуулсан удирлийн зянуула баруунаар явах боломжтой шүү. Урагшаа дамжуулсан зэлэгдлээ. За Юта яг ингээд жижиг мэтэй хэдэж маш сайн хашаад бөмбөө өөрөө болгочтой юм лээ. Тэгээ бөмбөө алдах дурггүй маш гайхалтай тоглолт бол бидний хүлээж байна. Яг гоё дамжуулт байсан да. Анх хоёр амжсан шүү. Дамжуулт Батмагна алдчихлаа. Яа мши ба Юта гол оруулсан. Яа яа яа. Голыг тооцсон. 3-1 боллоо. Яа яа яа. Дэрэнгийн хамгаалагчид Ютад 2 дахь голын оруулах боломжийг өгчлөө доо юм хөө. Дүүбл толлуулж байна. Зян ч анх хоёр хан авч гараад. За гараагүй нөө. Ямар ч асуудалгүй гол байна. Рико. Юта. За ямар гоё бөмбөг өрийн болгсон бэ? За хүний илүүтэй гарах боломжтой шүү. Урд нь Нита юу байгаа? Нита. За итгэ удлаа та хана суулгаад өгсөн төгөлтөр нэмсэн. За гол оржээ. Энэ тоглолтын яг хоёр тал зэрэгцээ судж байгаа юм. За чи Ютагийн маш гоё тоглолт. За тэгээ өмнө Нита Юсуке амжуултыг өгсөн төгөлтрийн төгсгөл байлаа. За төгөлтрийн төгсгөл тийм хүчтэй болж өгөөгүй. Гэтэ оновч нь их сайн байлаа. Батманагийн хөдөлгөөний эсрэг талд довтлоо дууссан.